Тэр амтан юм уу? Аль? Энэ үү? Энэ амтан биш. Энэ камер. Өрөө харуулъя. Хүүхдтэй аялал өрөө маань өрөө нэг иймэрхүү л байд юм. Ингээд хувцснууд хатаагүй дандаа нойтон байгаа учраас бүгдийг ингээд зарим нь угаагаад угаагаад тохоод татаацсан, зарим нь орцсон хувцснуудаа ингээд тохоод тохоод тэгээ яг нартай хэсэгт үлдээж байна. За тэгээд манай өрөөний цонхоор далай яг гоё ингэж харагддаг. Одоо энэ талд ингээд өнөөдөр чи яг 31-ний өдөр байхгүй юу? Яг гоё хайникны тоглолт болох гэж байгаа. За би тэгээд бүгдээрээ бөөнөрөө бултаараа гэр бүлээрээ усанд орчоод тэгээд хотелоосаа гарч ирээд одоо гоё юу илээ ари үзгэлээ. Христийн сүм байгаа. Христийнх юм уу? Христийн. За тэгээд тийм гоё сүм үзэх гээд явж байна. Барилга нь гоё болохоор очиж үзнэ. Энэ гэхдээ заавал очиж үзэх ёстой газруудынх нь нэг юм шиг байлаа шүү. Тэгээ өнөөдөр 31-ний өдөр болохоор аль болох юмнуудаа сайн үзээд явъя гэж бодож байна. Манай буудлын эргэн тойрон ерөнхийдөө нэг иймэрхүү шүү дээ. Иймэрхүү. Ямар муухай багцтай байгаа. Аа, миний охин ч уруул муруула бодцсон, нүдэ бодцсон ийм хөөрхөн гоё охин харсан уу? Ямар амтан бэ ингэж жигээд явдаг. Тэр сам орхоо ах уу миний охин. Сайн уу? Сайн уу? Сайн уу? За одоо ингээ хотынхон төв рүү ерөнхийдөө орж ирж байна би тэд. Төв рүүгээ явсаар. Явсаар. Төвд нь юу вэ? Төв рүү орж ирэхээр ер нь ингээд арай нэг чингэрэл ах шиг санагдаад байгаа юм. Хөөрхөн тойрог байна. Тэр бөөрөнхий том бас худалдааны төв шиг том юм байна. Тэ. Рэчтэй. Манай хоёр ирж байна. Бид хоёрын заав дүү хоёроо хүлээгээ байжсэн. Намайг зам гар гэдээсэн. Яса. Анх удаа соёлтой залуучтай тарлаа. Намайг зам гар гар гэж байна. За одоо KFC орж ирсэн. Аа шохоо штэ. Би тэд одоо ингээд христийн сүмд ороод ирсэн байна. Бол амар том сүм байна. Нилээн том юм байна. Орчин айгуу гоё харагдаж байна. Өнөөдөр амар халуун өдөр байна. Амар халууцаад байна. Өчигдөр ингэж амар халууцаж, ер нь ирснээсээ хойш ингэж амар халууцаагүй юм. Ер нь гоё хүүтэй салхилаад. Салхи нь бол гоё хүүтэн л. Тэрнээс гадаа бол Өнөөдөр баг хамгийн халуун өдөр нэг шүү. Тэ. тийм байна. Өнөөдөр баг Вим Вандер явах байсан юм шүү те. Тэгсэн бол. Хөөх. Хөөе хөөе хөөе. 360 гүйлээж. 360 камер хэрэггүй шууд марлаг гүйлэх чинь бид хоёр. Нас айгуу гоё харагдав. Осмогоороо шууд марлаан би гэж чиний сая яг орой л харагдсан байх энэс. Тийм бат нэрээс ирсэн. Дараа дараа намайг харуулсан. Дараа ингээд Instagram тавьсан. Аа энэ дотроо ордгоо ганц тойрд юм шүү. Дотроо ордгоо юм шүү. Аа зүүн талаас алхах юм уу? За за. Яа сонгож чадахгүй. Сайн уу? Манай хүүхдийн дунтаж байна. Тэр хүний царайг сайн харж аваарай. Тэр хүн шүү. Хуучныхаа сүм рүү явж байна. Бид эд очих байгаа газар тэнд байна. Ийшээ бид эд ингээд хотынх нь юугаар явж байна. Тэр хараа сүрцэн онгоц шүү дээ. Тэнд. Энэ ингээд нэг арга шүү. Энэ нэг айл шүү. Энэ тустай бүр ван тустай айл. Аа нэг юм. Өө өнөөдөр гэхдээ бүр нэлийн халуун өдөр байна. Энэ хүүхдийг хардаа ингээ уйлаад шүү. Ер нь айгу гоё газар байна. Мөр гарсан байж болохгүй гэд Макта явж исэн болохоор дээгүүрээ хувцаавч өмслөө. Энийг 60,000 донгоор авсан. Энийг заавал ч өмсөөрэй гэсэн ээж нь. Миний охин унтас ирсэн. Миний охиных ингээ мөрийг хааж байгаа болохоор зүгээр. Ээжийнх нь мөрийг хаахгүйсэн болохоор. Вау, энэ ямар гоё газар вэ? Вау, тэр хатаа. Танаас өндөр гарсан да. Тэрэ. 한테 베이직이야. 여기는 검은색. Миний охин бурхны газар ирчээд уурлаад байвал бурханд бургасаар оруулах болно. Уцаараа. Нэрэ нэрэ. Би хүүхдэн киноноос бурхан хадчихсан шүү. Бурхан ямар юм бэ тэгээд? Бурхан сайхан сэтгэлээ юу? За одоо ингээд чамайг ингээд муухай ажиллаад байгаа чи төмөн мэдлээ. Одоо ингээд бүхэн үзлээ чамайг харлаа. Өө энэ хөөрхөн охин чи юм аашлаад аашлаад идэм үү гэд харж чамайг. Тэгэхээр нь би шууд тийм гин. 여기 있나 보세요. Аа. Тэгээ юу ингээд орооцолт морооцолтоод ингээд Тэр нэг тэгээд гаргаад ирсэн. Би амар. Айфон л. Соён моён уг нь байсан юм шүү. тийм шин. Дуурсан юм шиг байна. Би тэгэхэд одоо шинэ оноо гаргах гад эхлээд гоё хоолнд орох гэж явж байна. Сайхан хоолнд орноо. Амар хөл хөдөлгөөн их байна. Тэр За яаж чадчих вэ? харин тий. Өө хала. Яг энэ зам, энэ хэсгийн зам тэгээ түүх зам маа хаацсан. Тоглолт хийж байгаа. Яг тэр тоглолт нь манай буудлын өрөөнөөс амар гоё харагдчих. Тэр манай охин явж байна нөгөөтэйгөө цог. Аа тэр тэр шүү. Сайн уу? Ийм олон олон хүмүүс. Тийшээ яг хүмүүсийн яваад байгаа зүг рүү явбал бүр олон хүмүүс байна. Дэлгүүрээс хоёр сонголт явж байгаа гоё шинэ оноо гаргах гоё палаж хайж байгаа. Тийм өөрхөн палаж авсан. Гоё хоолнд орчоод шампансаг аваад тэгээд далайн эрэг рүү явнаа. Билүү авна. Нэр чи билүүн дуртай те. Шинэ. Билүү идчих шинэ оноо. Явгууныхаа замаар яваад ямар Одоо бүр ухаад. Харин тий. Явгууны замаар мотоциклууд яваад шүү дээ. Ишээ байсан юм уу? Тэгээ Монгол ингэж молоод ашигладаг бол нэрээ заач төвчрэх болж байна. Харин хардаа бүх өстө төвчирч чинь. Яасан минь яхаа? Яа нэ үл өгдөөд өвөө тэрх юм уу? Тэр хаа. За өвөөдөө тэрврүүлээд нэг нь аавдаа тэрврүүлээд явж өглөө. Санаа аваад шүү. Танаас үүдээ чиг чимэр. Тэр ийм солонгос хоолны буфет газар олоод үгүй солонгос буфет хоолны газар а тий солонгос буфет хоолны газар олоод тэгээд ороод ирсэн чинь солонгос хүн байна. Тэгээд амар хөөрхөн ааштай. Тэгээ Монгол гэдгийг сонсож чи бидэд ингээд адилхан бүхстэй хүмүүстэй гинэ. Тэгээ ер нь амар найрсаг үйлчлэгээтэй айгу хөөрхөн юм байна. Ер нь Монгол гэсэн чинь амар дуртай ах шиг байна юу? Монгол хүмүүстэй амар дуртай байгаа юм болов уу? Одоо гоё хоолоо идчихэд далайн эрэг рүүгээ гарч оноо гарганаа. За бид ширинний дараа ийм болсон байна. Аа эцэн хүний дараа ийм байна. Намайг бичээд өгөөч. Аа эцэн нөгөө хүний царай ийм болсон байна. Над руу хараад. K Food BBQ гэдэг ийм буфет хоол байдаг юм солонгос. А ийм газар саяны манай идсэн нөгөө дайггүй яг гоё солонгос хамтараа хоолны газар байна. Яг ингээд нөгөө Вьетнамд жоохон хоошгүй байгаа даа тийш ороод бол гоё юм шүү. За одоо он гарахад 2 цаг үлдлээ. Би хаашаа явах юм усан. Одоо далайн хэрэг явцгаая. Шампансаг болоод, жимс бэлүү болоод тэгээд гоё далайн хэрэг явцгаая. Зам боо шууд дайраад дайраад гарах хэрэгтэй. Тэгэхгүй бол зам тавьж өгдгүй юм байлээ. Хизээч зам тавьж өгөхгүй. За. Жинхэнэ мод чи бэлчиж. Шинэ он гарах гад. Өстө хөл толгой нь мэдэгдэх болж байна. Йоо зам гараад амар олон хүмүүс дундуур явж байна. Өстө жинхэнэ авааруулж байна нэрээ. Хөөх. Тийм рилээс. Унтаа гарна гэж яасан мөрөлцөө. Аа, тийм рил хий гэж бодчихсон гэж юу? Тэгээ угаасаа ер нь яг хүүхдүүдтэйгээ гэр бүлээр ингээд аялахад айгүй юу байт юм бэ нүү? Рил бичлэг хийх зав хомс байт юм байна. Хүүхдүүдтэй анхаарад ингээд үзэх газраа төлөвлөөд явах чинь бас. Дулаан хорон шинэ он гаргана гэдэг чинь ийм байдаг юм байна. Бүгдээрээ дулаахан болохоор ингээд бүгдээрээ л гадаанаа гараад ирсэн явж идэм шиг шүү дээ. Үу тэр сууж байгааг нь хардаа. Солиуд хүлээж он гарахыг хүлээж сууж байгаа юм бах та. Ой хардаа. Үу. Хараач вэ? Нөгөө хүүхдтэй хад. Энд Монгол хүн байна уу? За би тэр далайн хэрэг дээрээ сууж гин. Шинэ оноо гарах гад. Далайн хэрэг дээр гоё шинэ оноо гаргах нь амар ингээд хуваасан далайн хэрэг дээр суугаад хэдүүлхнээ суугаад шинэ оноо гаргах юм болов гэсэн чи амар олоолаа гаргах нэ. Амар олуулаа. Манай талбай дээр байдаг хүмүүсийг хэд дахин нугалсан маш олон их хүмүүс байна. Юу хийж байгаа мэдгүй. Бүгдээрээ сууцаагаад тэгээ бүр ингээд машин зам мам дээр хүртэл ингээд бөөнөрөө ингээд амар аваарсан аваарсан хүмүүс хэсэг хэсэг газраар суугаад тий. Машин зам нь ингээд явах тийм зайгүй болтлоо тий. Оо онгоц ирж байна дэрэ. Онгоц ирж байна. Аа. Ер нь ингээд амар олоолаа гаргаж үзсэн дээ. Манай монголч гэсэн дулаахан байсан болол Бас л яг ингэж гаргах байсан тий. тий. Хүйтэн болохоор тэгээд талбай дээр аль чадлаараа л гэтээ нэлээд олон мэдэн штэ талбай дээр зөндөө олон хүмүүс байдаг. Гэтэ тэр хүмүүстэй бол харьцан шиг болон байна. Аа далайн эрэг тэр чигээрээ ингээл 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 тойроо сууцсан. Замын дагаал тойроо сууцсан. Тэгээ бүр ингээ гудамж мудамжаар хүртэл хүмүүс ингээ сууцаацсан. Ямар Тэгээ ч зай завсраалаа тий. харин тэг өшөө зөндөө олон тоглолтууд болоод байна. Тэгээ тэд нар нас ингээ нөгөө далайн эргээ ингээд хаачт юм байна тий. Зам мам бүх юмаа ингээ хаагаад. Зэрэг цагдаагийнхаа ерөөс зөндөө байна. Манай зочид буудлаас уг нь хайникны тоглолт харагдаж байгаа. Гэхдээ би тэгэд яг гоё далайн эрэг дээр оноо гаргамаар байсан болохоор Оо дээгүр даруунаад байсан. харин стогоо юм да тий. За ингээд 25 оны сүүлийн зорилго маань маш амжилттай биелээд 26 он руу гарахад ердөөсөө хэдхэн мөч үлджээ. Наадмын тайлбарлаж чинь. Ингээд 26 оноо далайн эрэг Э дээр болоор юм нөхөө. Хэлсэхгүй шүү. Аа, Нийсэж чинь. Шүсээ хийж байна. Ой, болоорой миний хөө. За ингээд 26 онд юу сансан 9 хүсэл нь биелээд тэгээд аз жаргалтай эрүүл инх. Тэгээ сансандаан хүрч сарвайснан авч байгаарэ гэж 26 оноо өрөөгөөд Бид хоёр одоо 26 оныхоо төлөвлөгөө бодцоож байна. бодож байна. Би бол 26 онд хоёр газраар аялах төлөвлөгөөтэй байна. Аа тэр юу хараа. Ийшээрээ сууч болох юм шүү. Энэ цоосон чөлтэй, энэ цоосон чөлтэй. Одоо л дөнгөж дараа. Одоо дараа явчлаа. аваа шууд ам ам руу явахгүй шүү. Өөр хий би. Саараа. Чи би хувааж. Шинэ оны мэнд. За ингээд далайн эрэг маань энэ байна. Шинэ он маань тэнд гарч байна. Дараа жил ч гэсэн шинэ оноо. Шинэ газар. Огтмаар байна. Аха. Дараа жил ч гэсэн аялал жогтой. Энэ их гоё юу? Гоё байна уу? Э чаавал хоосон сан. Гоё нү. Самгч ямар байна? Энд галуу байна. Энэ төвчин байна. За фарка үзэж явж байна. Энэ нэг аягүй цагаан өнцгөөр харах болж байна. Вау, гоё. Ямар гоё газар аваад ирэх байж юм намайг. Би гэхдээ юу вэ? Угаасаа энэ амтанд амар дуртай заяа. За. Энэ 10 жилийн одоо нэг юм цоглодог гэж байдаг шнэ. Зарим хүмүүс марк энэ төр ингээд хамтлаг гэдэг. Тэгээ би болохоор ингээд янз бүрийн амттуудын зураг харгаж дэвтрүүлээ наад байсан. Тийм үү? Яаж өөх юм? Тийм Ямар хөөхөн таних тийм вэ? санагдсан байсан. Тийм танааш энэ хардаа юу? Анааш харах нэ. Миний охин. Хідүүлээ анааш харах нэ. Нүдийн дарж байгаа. Харцсан. Хараа. Анхны царийг нь харна. За миний охин анааш харъя. Нүдээ дараад явчих гэж дийтгэд. За гинэ хөөх ш. Би чинь ингээ нүдийн дараад явчих. Өстой гоё явах хаа. Зебра. Зебра байна уу? Гадаасаа За би чаар миний охин. Тэнд байна, тэнд байна. Харж байна миний охин. Анааш тэнд байна. Анааш. Үу гоё. Харж байна уу? Хоол иддэг юм байна. Юу? Юу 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 биш шүү дээ. Үгүй. Энэ араас даацгаа ганцаараа зогсож байна. Вау. Ганц хэрчээ чи ямар үнэтэй бэ? Аа, зөв дараад ирсэн. Та хүрэх амар дургүй байдаг хөө. Тэ гоё юм бэ нү. Өө ингээд яг нөгөө кинон дээр гардаг шиг юм нэг шоу ирээ суучлаа юм тий. гадаг юм цагдаа байна. Цагдаа байна гинэ. Үйлчлэг юм байна. Зүү топио дээр гардаг юм уу? Зүү топио дээр гардаг цагдаа юм уу? Хамарнаас болж яасан? Хаа яасан? Хамарныхаа яснаас эвэрнээс гэх юм уу? Эвэрнээс болж маш ихээр цөөрдөг байна. Яагаад? Тэр нь одоо өөрөөс нь илүү үнэтэй. Аа. Тэр гарны янз бүрийн юм хийдэг. Пани. Э? Пани. Юу? Пани, пани. Пони. Пони гэж миний охин пони. My little pony хардаа. Жижигхэн моринууд байна. Харда пони. Тэнд илчиг байна. Аа. Ой, таны таны тань ингэж дугуйдгүй. Сая аав нэг. Пани хүүхдээ. My little pony харлаа штэ. Ямар юм миний охин? Бай. My little pony мөн үү? Вау, миний охины мөрөдчихсэн юм мөн үү? Мөн им бүхний нэгдэх юм. Үнэртэж ахгүй юу? Аа сайн нэг юм байна. Яна тэр илчгийг хардаа ямар царайлаг юм бэ? Оо, хүй тэр хардаа ирж ийн ямар хөөрхөн. Нөө нэг ингээ завсраад нэг хальт харсан болоо дэрэггүй байлаа. За явцгаая. Let's go. Капибара байна тэнд. Капибара. Капибарагийн. Йоо, миний охины дуртай капибара. Аа, капибарага надад өгдөө. Нөгөө капибаратай чихмлээ өгдөө миний охин. Оо оо, капибара оруулах байгаа юм шиг. 3-аас 4.50 15 хүртэл гинэ. Аа, сайн цаг юм байна. Тийм байна. Харагдаж байна уу миний охин? Энэ байгаа юм шүү. Тано капибара. Оо, ийм том юм уу? Капибара, капибара. Гоё юм нөхөө. Ой. Усны амт юм биш үү? Би ч нүхэн амьдрал юм юм шиг юм байна. Том юм биш би. Би зөндөө олон амтнууд хаасан. Тийм үү? Нөгөө Тийм юу игээд байна? Одоо арслан харж байна. аслан. Тэ. Тэгээд би мацар хаажсэн. Матар харж ирсэн миний охин. Том 90 өн үү? Том 90 харагдахгүй л байна. Миний хүү заримгаа дуусаагүй л явна уу? За за уучлаарай уучлаарай. Арслан арлаа. Арслан харж байна. Хоёр жинхэнэ Арслангаас одоо би хүү. зэрлэг байгал дээр ингэ таасан бол намайг нэг 2 секундын дотор барихаар харагдаж байна. Угаасаа бүр барахаар барагч юу толгой молгоо яасан ч том. Нэг барах. Харамааргүй харагдсан. Таармааргүй юу? Гэтэ яах вэ ингэж таарчлаа шүү дээ. Өмнөх хардаа арслан ийм том юм биш. За цөөр чан байна. Чи бараг адилхан дуурайд байгаа чамайг хайгаад байна. Дахиад дуурдаа. Амар зэрэг. Хөө сэрэн баг том. Хүүгийн зэрэг гараад байж та. За миний хөө нана байж зогсоорой. Хүү маань юу болж аваа гэж тод. За нэг иймэрхүү болсон байна да. Зебра ч баг. Бараа наашаа. Сайн уу гинэ? Цаашаа яваад өглөө. Hello. Чи гайхаад байна уу? Сүртэй өнгө мөнгө нь гоё юм тий. Оо, за юу болгоно надаа. Томлоготой байна уу?